За хөдөө аж ахуйг дэмжих санг корпорац болгоод аж ахуйн нэг жин хэлбэрт оруулаа яв гэдэг үндсэндээ болоо дэмжиж байгаа болорчудын сайдаа. Гэхдээ энэ ч одоо хаа сайгүй хулгай нүүрлээд одоо ерөөсөө нуруу ахуулчаад байна шүү дээ. Одоо хин нэгэн та яг вэ? Та бол шинжил хий идэр гэж явж байгаа. Магадгүй таны ард нэг сайд орж ирэн дахиад одоо энийг ч өөрчлөж явчих ч юм уу. Энд чинь өөрөө дэмжлэг үзүүлэх компани тийм үү? Дэмжлэг үзүүлдэг компани шүү дээ. Ер нь бол хөдөө аж ахуй дээр дэмжлэггүйгээр бол явахгүй. Энэ бол ойлгомжтой. Дэмжлэг үзүүлж яаж бид нар явна. Тэгэхээр энэ дүрм юмдаа бол энэ дэмжлэгийн асуудлуудыг хэрэг тусгасан юм бэ? Сая эндээс асуултууд орж ирээд байна шүү дээ. Зэрэгцээ хин нэгэн компани захирал нь орж ирэн гутал ашигын төлөө ажиллаад нөгөө аж ахуй нэгжүүтгээ өөрсөлдөж юм нь явуучих ийм боломж олцоо бас гарчих вэ яах вэ гэж. Тэгэхээр энийг яаж хуулиндаа тусгах юм бэ? Энийг яаж хамгаалах юм бэ? Яаж зогсоох юм бэ гэсэн асуудлууд. Хоёрдугаар төрөө эмчийн 100% өмчлөд бүхий ХХХ болох гэдэг шиг байна. За, ер нь бол паблик компани болж байгаа таны хүсэж байгаа зүйл бол ерөөсө бүх юм ил тод байх ёстой шүү дээ. Нөгөө нэг одоо хүн одоо аж ахуй нэгжүүдэд одоо ингээд юмнуудаа өгөөл хямдралтай өгөөд одоо буйны компани биш болох гээд байна шүү дээ үндсэндээ бол. Эний ч бол дэмжиж байна. Тэгэхээр паблик компани болж байгаа бид нар энэ дээр бол одоо хяналтаа тавина. Тэгэхээр паблик хизээ нэгэн цаг паблик компани болох юм уу? Эсвэл одоо дахиад паблик компани болохгүйгээр нөгөөдөлийг аваа явчих гээд байгаа юм уу? Энийг хянахын тулд одоо хэдүүлээ ямар одоо хамгаалалт хийж өгөх юм? Одоо эсвэл дагалтсан энийг гарах дагалтсан одоо их хурлын тогтоол гаргаж ийж тогтоол дээр нөгөөдхөө зааж өгөх үү? Ийм зүйл дээр бас нэг хэлж өгөөч. Хоёрдугаар, гуравдугаар хөдөө аж ахуйн хүнс хөдөө аж ахуй хөнгөө үйлдвэрийн яамныхаа бодлого алдчих уу? Ер нь бол бид нар алдчихад байгаа шүү дээ. Өөрсдийнхөө одоо энэс гаргаад одоо төрөмжийн хороон дээр өгөөд явчихдаг ч байдгийг юм уу? Ингээд гарахаараа л хөдөө аж ахуйн бодлого яг зорилттой бүлгээ дэмждэг нөгөө хөдөө аж ахуйн бодлого ч нөөсөө алдагдаад явчих уугүй. Би бол энэс их хэмзэглэж байгаа шүү. Чин одоо хөдөө аж ахуй яамн дээр энэ олон жил ажилласан газрын дарга эдгээр одоо орн нутгад ямар ажиллагаа явуулах вэ? Яах вэ? Аль компаниг дэмжих вэ? Юун дээр нь одоо дэмжлэг үнэхээр хэрэгтэй байд гэдэг юм бүх зүйлийг бол мэдж байгаа шүү дээ тав хүн чинь. А гэтэл жоохон хүн дээрээ явуучвал тэр төрөмжийн хороон дээр чинь төрөмжийн бодлого зохицуулалтын газар дээр энэ бодлогыг чинь аваад явж чадахгүй. Тэнд дахиад нэг ховсгоч дахиад нэг одоо гайхалтай мундаг амтан гарч ирээд нөгөөдхийн ингээд хитэн тийш нөгөөд тийш ингээд зовчуулаад цулгаагаад аваад явчих уу гэсэн ийм зүйл болчиход байна. За гуравт хол нөгөө дөрөлтөд нь одоо нөгөө миний төрөний хэлсэн хямлт. Тэгээ идэж уудаг, өргөдүүлдэг, шамшигдуулдаг ийм зүйлээ одоо хэдүүлээ яаж хямж явах вэ гэж ийм асуулт байна. Баярлалаа. За хонгойгийн боловчлал сайд хариулъя. Сан чигээр нь ингээд байгаад байвал эзэн бийгүү улсын төсвийн хөрөнгө шамшигтаал ингээл байх нь ойлгомжтой байгаа юм. Тийм болохоор эхний ээлжинд ингэж корпорац болгож байгаа. Корпорац болгосноор одоо энэ чиг үүргийг болвол өшөө наривчлана. Яг хөдөө аж ахуйн компаниудтай өрсөлдөх тийм байдлаар нүүл ажиллагааны чиг үүргийг бол одоо бий болгохгүй. Хувийн хвшлихний хийж байгаа чадж байгаа юм дундуур энэ төрийн өмс компани орохгүй гэдэг бас хэлье. Чиг үүргийн нэр хатуу бас вообще наривч бас энэ дээр бас зарим илүү тодтой өгнөд бас бичсэн байна. Эцсийн дүнд усаас олгож байгаа төсвийн дэмжлэг урамшуулал мөн хөнгөлөлт ялангуяа үрийн энэ сав агуулах элеватор дээр төвшгэлж энэ өөрөө үнцэн хөрөнгө өндөртэй их компани энэ дээр төвшгэлж үйл ажиллагаа явуулж хөдөө аж ахуйн компаниудаа бол дэмжлэг үзүүлнэ гэдгийг хэлье. Окей. За, одонгийн зөвхөн төвлөгч асуултсан.